Сайн уу одоо төшөө дээр нь хамтдаа яваад маргааш төшөөгийн дүүгийн төрсөн өдөр төшөөгийн дүү салангахс байгаа. Ээж бид гурав хатам ээж шүү. Төшөөгийн ээж бид гурав тэмдэглэх гэж байна. Ээж болохоор яа сайн ойлгоогүй битгтэв дээр замдаа цэцэг аваад ээжиг гой хаолнд өрсөн байгаа. Тэр хаол нь ямар хаол вэ гэхэлэр цагаан хаол. Веган болон вегетариан хүмүүс зориулсан гоё буфе тим хаолны газар битнэр захиалга өгсөн байгаа. Төшөө дээр ойр хийдэг нэг тааралтаагүй. Тэгээ өнөөдөр таарсан. Үгүй сайн уу чи хэм бэ? Айсуу. Тэгээд бид гараа хамтдаа гэрүүлэрээ сайн хаал хийднэ. Хайхын өм саалгав. Яана. Түшөө ингээ авцнууд байгаагаа тавьчихжээ гэдэг. За хотлоо хотлоо тэрийг би ухаас юм аа. За одоо ээж дээр цэцэг цэцэгт очих гэж байна. За төшөө маань цэцгээ бэрцээ явж байна тий. Ба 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 ба. На на. Ээж маань нөө хэсээс гоо шинэ болсон шин. Энд ирэв ямар уу? Харин тий. Тэргүй гарсан юм шүү. Ээж хаана гоодо? Ээж энэний үйд нэр уу гинэ. Аа. Энэ метроны бодлоо айгүй олон жил засвар хийж байгаа. Төрийг эргээд засвар хийж байгаа. Одоо юм дуусаагүй л. Би ингээм амхандаа камерт ороод явах гэх юм чи өөр тийш явуулчихдаг юм. Ээж хаанаас гарч ирэх юм болоо? Гинт сүрприз. Оо ээж яагаад тэндээс гарч ирж байгаа? Ээж дэшээ нэ боргоч юм байна. За хийчлээ. За сайн уу? Сайн уу? Саруул хотын сайхан бүсгүй. Сайхан сууж байна уу? Блогч имэн байна гэж. Тий, блогч имэн байна. Надхан намын мэд бүргий найзтай. Битэр тань зориул цэцэг авсан. Тань цэцгийг битэр танд өгж байгаа юм биш. Танд таны хөрх охин тоол таныг намайг төрүүлж гисэн баярлаа гэж өгж байгаа шүү. Тий. Болохгүй батар орж байгаа юм шүү дээ. За тэгээ. За одоо утга надад өгч юм. Чи барай яв гэж. Энэ их утга учиртай. Сэтгэвээ яв. За. Та хоёулаа мөнгөд бүртэй болохоор мөнгөний цэцэг авсан. Оби одоо та бүхэрийг хүүхдтэй болгоод цэцэг авах гэж амрах гэсэн чинь мөнгөний цэцэг авсан. Мөнгө нь өсөж хурдж аримжиг гэдэг энэ мөнгө цэцгээ сайн ургуулдараа төл их мөнгөтэй болно шүү гэж мөнгөний цэцэг авсан. Их мөнгө дуртай харагдаж шүү. За би мөнгөнд дуртай биш шүү. Өхөн нэр мөнгөтэй дуртай, мөнгөтэй, мөнгөнд дуртай, мөнгө ихтэй хэвчэж амьдрал сайхан шүү. Би мөнгөний цэцэг авсан заа яа. Хүүе харай. 440 крон гэж шүү. Энэ цэцэг ойлаа арай. Тийм. Үгүй шүү дээ. Бид тэгэхэд төвшөөгээд мөнгөдөө хараад 55 крон. 59. Үгүй ээ, наадга хараа шүү дээ та. 441-ээр ихтсэж байгаа шүү. Хариулт нь. Аа. 500 крон төлөөд хариулт нь 440 крон. Билгүнээ усаж үржүүлээд төвшөө мөнгөө тэгээд ингээд энэ мөнгө тэгээд сагсаад тэр. За тэгээ. Хин чиг өндөглөх бодох бай гэж. За тэгвэл явцгаах уу? За. Шүүдээ амар том усон ирсэн бай. Америк онцлог бүр том юм биш таарай нэрэ. Линдар нэг усон хөтөл явдаг газрын газар бай. За бид нэр аваад ирсэн гоё хоол газар ороод ирсэн. Тэмээ. Энэ ийм гоё онцтай. Дан. Аа, веган хүмүүстэрсэн. Тэмээ стан. Тэгээд манай танаас хоол хараад энэ бол цагаан хүмүүс. Энэ шашваан, энэ бамбаа, энэ гээд. Энэ хоро лакта шиг. Сайн гоё. Энэ олив. Бих мэтчлэн. Энэ хоро веган. Señor, señor, cara de clésota. Mille toreros, bebe son tofra. Por plaisir, is all they combat. Le cirque est plein ce jour de fête. Le cirque est plein
За эвлэлэг. Энэ төвшин аваа гахад эвлэлэг гэдэг. За харин бэрч. За энэ голжгоо тань дараа. Эстран амар гоё таалагдлаа. Гадаахан бүр гоё. Тэгээд гадаахан нь бол бүр гоё юм байна. Та нар ингээ хар та. Одоо ийшээгээ бас ингээд нэг юм заал байдаг юм бай. Тэгээд хамгийн гол нь гадаа суух юм болоод ингээд дөрөнд хар юм. Ийшээгээ ингээд дөрөнд давхар. Тэгээд тэр цаашаага ингээд юу далаа ингээд харагдаж байна. Харагдсан маш гоё. Ийм гоё өндөр дээр байдаг юм байна. Эднийх нь зундаа олстой цүм ийдэг юм шиг байна. Тэгээд гадаах энэ интерьер нь өстө гоё юм байна. Ингээд сууц. Хоол нь яасан ч гоё. Зөв ямар гоё найрс юм бэ? За миний арих ярьж байгаа. Давхар яриа. За. Хоол бол гахалтай сайхан үйлчлэгэн гоё. Тэгээд хамгийн гол нь хоол нь амар. За миний арих яриа дуусч. Оо миний арих яриа. Дээр л та. Тэгвэл яриа. Тэг намайг яриад эхлэхээр яриад. Аа, янзыч ядсан шүү дээ. Сайн. Тэгээд гадаах надад хамгийн гоё юм нинтрээр нь амар гоё санагдсан. Одоо ийм шиг ингээд тийшээ ингээд суугаа. Ээж ямар санагц? Ээж шууд үннийн л. Ээж тийш шүтээ. За. Нэгд энэ хоол их таалагдлаа. За, хоёрт орчин их гоё байлаа. Гуравт энэ хоёр намайг урьсан учраас өнгөө эцсэн бүр гоё байлаа. За ээж одоо ингэ гэвэл тэр мойл байчлаа шүү. Тийм бай. Ээж одоо юу яалта? Нөө цэцгээ задлж үзээч. Үнэн тийм. Ээж цэцэг өгсөн шүү дээ. Одоо цэцгээ ам. Тэгээд та тэнд мэдчихээ. Заадаг. Яин сайхан сарнай илгээсэн төрсөн өдрөө тэмдэглэж байгаа охиндоо маш их баярлалаа. Кинон дээр чанууд 300 сарнай хүн дүрөөд идэх байлаа. Энэ үүтэ туулаас баг 300 сарнай авлаа. Миний охин өнөөдөр төрсөн өдөр нь болж байгаа. Охиндоо төрсөн өдрийн баярын мэд хүргэе. Миний охин ч жоохондоо ээжтэй башингаас том хайртай гэдэг байсан бол ээж нь өнөөдөр охиндоо ястаа башингаас том хайртай. Төрсөн өдрөө сайхан тэмдэглэгээрэй. Охиндоо аз жаргал амдрилийнхэн зам мөрөн сүүн цагаан тагэ гэж өөрөө яг ойлгох гэсэн. Нэвтрүүлэг үлдчихэж байж байна. Тийм. Ээж яг нөгөө хүсэлтийн хариу өгдөг нэвтрүүлэг шиг ярьж байна. Аюу гай. Яг ойлгох гэсэн шүү дээ. Зээ зминь ари яаж ямар амар толгой. Миний ээж яаж. За. Кофе таалагдсан уу? Кофе таалагдсан. Хоол их таалагдлаа. Аа. Дөлгөнөөдөө баярлалаа. Дөвшөөдөө баярлалаа. Ээж чи шивээдэд ирээд анх удаага хүнээс ресторанд хоол идэх гэсэн урилга авсан гэдэг. 4 жил гараа амьдарч байхдаа анх удаа хоолны урилга ресторанд идэх хоолны урилга бир охин дөлгөнөөсөө хүлээж аваад маш баярлалаа. Дөлгөнд цэцэг хайгаа зөндөө бүгэд төрөө цэцэг аваад дөлгөнөд л. За, би ацгийн үгэлж байна. За, тэг. Ваа, ээж ийм гоё цэцэг үлгэлсэн. Ийм гоё газар яг гоё тохирох юм биш тий гадар модар. Тийм бай. Гоё эко биш тий. Тий гоё. Энэ аюу гоё ураг тий. Бид нар Монгол дахтаа ийм цэцэгтэй байсан. Аюу том гоо. Нэг мэтэрч ах юм уу? Оо, тийм үү. Тэгээ ваа, солиод ийм надад. Барын төмрүүлээ хавсаруулна гэдэг. Ийм яг юу ч хорошо шиг ятэ юм тий. Ийм дотаа ийм цэцэг ята гэсэн баг цэцэг гэсэн тий. Баг үсэн. Юу л байна баг шиг тий. 7 хоног нэг юм тэгээ. Аа байна. Тэгээд хөрөлөд хөрөлд мэдчилээ төвшүүлж байгаа. За 1 2 3 E Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday dear Tola. Happy birthday to you. Тэгвэл биркагаас Финланд руу явдаг онгоц. Одоо яг энэ зогсоолоос эхлээд
одоо эргээд Финланд руу явах гэж байна. Финланд очиод эргээд тэр тэр шар бол үргэлжээ усан дотор байж дгүй. Тэр шар дичгэ онгоцод үргэлжээ усан дотор байж дгүй. Тэр хаашаач явах. Тэр юу юм аль нэг тодруул. Тэр зүгээр нөгөө нэг сүмжигч юм шиг байна. А тийм шүү дээ. Тийм нэг сүмжигч биш. Юу яа? Хэд нэг байгаа. Хэд нэг байгаа. Энэ нөгөөний хүн усанд унах юм уу? Ямар нэгэн тохиолдолд эрэг хол огч ус тэн авралын юм байна. Тэг чи шүн ингээд гэрэлтэй шар юм. А авралын эрэг. Аа. Авралын арал. Авралын арал. Аа, шүнийн авралын арал. Тийм л арал үүс гэж байгаа царай. А тэгвэл яг энэ шивэдэл би очиж ирж байгаа чинь. Акут аа. Аа, яг гоно. Энэ доорга энэ хоолын газар шүү дээ. Тэрний энэ хажууд ингэсэн бахаа. Бат энэ нөө усан гоцон дээр хань хамаар 495 градус эхлэн гинэ. Энд чи бараг зочид буудал юм шиг арай. Энэ юу нэг тийш хөдөлгөхгүй ингээд байшин шиг зочид буудал болгоод тэгэл дотор нь хаал идэл. Одоо тэр парк ажиж чит дээшээгээ эргээд та газуу явчих шээ. Тийм үү? Йой, oh my god. Харах чи дотор нь харуулж аа. Бай юм аа. Энэ усан гоцор 2 удаа аяллаа гэж. Би 3 аялцсан юм биш үү? Тэг бид гурав нэг явсан туудыг ирэхэд яваад нараа гэрэхэд яваад тий ч та гурав байсан юм шиг. Оо би бүр энэ мөр гарчсан байх гэдэг юм болов уу? Хэдүүл одоо Америк явна заяа. Америк явах юм бол гоё том амар том юм л Америк явах. За бид нэр яг одоо хоолойд чаа гарч ирсэн чинь энэ дээр бахан цахлаанууд ирчихжээ. Энэ хажуугаар явж байгаа цахалбайнууд дээр энэ таранг ерөөс айхгүй хүмүүсийн амьдрал донд ороо сурцсан. Тэг ингээл хүмүүсийн хаяа хоол унд юм уу гэгаал хүлээгээл хүмүүсийн хаолны үлдгэл мүлдгэл янз бүр юм шүрхгээл байж. Миний төрөстө цайрцсан гэдэг шиг те. Эсвэл цайрцсан юм уу? Болооч хараа. Яах нь айлгаад төвшөө ингээч ааш дотроо те. Барин шарж иднэ гэдэг. Тэгний зарим нь гоош. За тэгээ Минэр бичээрэй ээж бичээрэй за. За уу ээж заримдаа байж гэлээ. Заримдаа байж гэлээ. Заримдаа байж гэлээ. Аа. Бичлэгэн дээрсэн жаа. Хамтар айсан байх үү. Заримдаа байж гэлээ. Тийм стандарт зарахсан шин. Тийм үү? Ээж юу нээр олон жил богино хөөст явсан тий. Насаараа богино хөөст явсан. Би бүр хөөхд байхгүй. Манай ээж нь одоо хөөхтэй өвчсөн. Үрчин дээр очиод хоёр төгөл угаар халимт. Бид энэ насаар эрэгтэй хүмүүстэй халимттай явсан юм байна. Ийм төшөг ашиг халимттай. Би чиний ард байгаа нохойг харахаар ингээд маа гэж өвшүүлчмөр санагдаад байна. Хүү инээр өргөөргий. Инээр эцэдэн хоорондоо яри. Энэ хоёр амар дуулууртай хүлээж ш, тий. Энээр гоё болд юм байна. За, ямар бүжиг? Надаар нэг холбоо. Нэг холбоо дгөө. Энийг холбохын тулд эхлээд энийг насаагаш над power гэдэг байна. Wait, in worship. You got me jumping like.
нь ороод ирж таарай. За. За хаасан бай. Нада юу? Бүхсө хөдлөгдөө арай. За энэ чи хувсны талаар жоох яриа та. За ямар вэ? Хэр ба халуун байна. Би компьютерийн хурдтай цугаад монтажиг удаан суудаг учраас нарад улаан готал байдаг. Дулаан хувтас хэрэгтэй байдаг. Удаан суугаад ямаа хэд даартгүй. Тэгээ би одоо ой хурлтай шүлэг гэж байгаа тий. Аа? Гамбертай шүлэг. Гамбертай. Аа тий гамбертай. За за баяртай. Би энэ та явлаа.